Монгол улсад орчин цагийн драмын урлаг үүсгэн байгуулагдсны түүхт 90 жилийн ой тохиож байна. Энэ хүрээнд улсын драмын эрдмийн театрыг нийслэлийн тэргүүн дээш шагнал болох хангар додонгор шагналаа мэрэгжлийн урлагийн ууган байгуулга болох улсын драмын эрдмийн театр түүхэн хөгжлийнхөө 90 жилийн хугацаанд дэлхийн сонгодог бүтээлүүд болоод өөрийн орны зохиолчдын 500 гаруй сор бүтээлийг урлагийн их тайзнаа амлуулжээ. Монгол улсын мэрэгжлийн урлагийн ууган байгуулга болох улсын драмын эрдмийн театр 1931 онд байгуулагдаж байсан төвхтэй. Энэ жил эрдэх үзүүрийн жилтэйгээ цолгож байгаа юм. Тодорхойлбол 1931 оны 11-р сарын 12-ны өдөр улсын төв театр байгуулагдаж, зохиолч Буян Нэмхийн Үнэн Жүжгийг дуу хөгжимтэйгээр найруулан тавьж, тайзны нээлтээ хийж байсан гэдэг. Тэгвэл энэ жил түүхэн байгуулга 90 жилийнхээ ойгоор нийслэлийн дээд шагнал болох хангар додонгоор шагнууллаа. Энэ танхимд байгаа бүхий л хүний хүч зүтгэл хөлс Монгол улсын хөгжил цэцгэлэлтэнд оруулж байгаа хамгийн том соён гэгээл гэдгийг онцолж хэлэх гээд байнамаа. 90 жилээр хязгаарлаж болохгүй нэг зүйл бол монголчууд монгол төмний ахуй соёл өнөөдрийн бидний соён гэгээл боловсролын хамгийн том зүйл бол оюун санаа сэтгэлгээний энэ олборлож байгаа та бүхний маань уран бүтээлээр дамжуулж улс нийслэлд өгч байгаа хамгийн том хөрөнгө оруулалт бол оюун сэтгэлгээний хөрөнгө оруулалт юм аа гэж. Түүхэн хөгжлийн 90 жилийн хугацаанд энэ театр дэлхийн сонгодог бүтээлүүд болон өөрийн орны зохиолчдын 500 гаруй сор бүтээлийг урлагийн их тайзнаа хамлуулсан байна. Мөн үе үеийн алдар цуутай олон уран бүтээлчдийг төрүүлэн нийслэлийн иргэдэд соёл урлагийн үйлчлэгээ хүргэх, тэднийг соён гэгэрүүлэх их үйлсэд болон урлагийн салбарт онцгой хувь нэмэр оруулсан болохыг албаныхан онцоллоо. Улсын драмын эрдмийн театрын хамт олон энэ жилийн өвлийн нээлтээ шин жүжиг буюу цог нэмхийн Хаадын хаан жүжгээр эхлүүлсэн юм. Бүгд найрамдах солонгос улсын K-pop хөгжмийн алдарт хамтлаг болох BTS